Сайн мэцэн аа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За мөн өнөөдөр скраб буюу гоожилогчны талаар зөвлөхөх болно. За скрабыг яагаад заавал хэрэглэх шаардлагатай байдаг вэ гэхээр хүний арьс одоо биений арьс болон нүдний арьс 21 хоногт нэг удаа заавал гоожиж байдаг. Тэгэхээр энэ гоожсан арьсыг бид нар заавал зориултын бүтээгдэхүүнээр одоо гоожиж одоо цэвэрлж одоо арилгахгүй бол арьсны одоо нүдний арьсан дээр байгаа байдаг гэсэн. Тэгэхээр ялангуяа одоо шин бид нар батханаас үүссэн батхны сорив нэг арилж өгдөг шүү дээ. Тэгэхээр скраб хэрэгснээр тэр үхсэн арьс чинь гоожуулаад цаанаас нь гоё шинэ арьс төлж гаргадаг гэсэн. За одоо шин би жишээ авъя. Одоо энэ болохоор миний 2012 оны зураг байна. За яг сайн 10 хэсгээр нийлээ батхны соривтой байгаа. За гэтэл хүн өөрөө арьсанд тасдаг. Одоо өдөр олон хүн өөрөө арьсыг нүрээ тален тарна, шүдэ угаахтаа тален тарна, нүрээ бодгаа тален тарна. Одоо баян харсаар агаад хүн өөрөө арьсанд тасдаг. Гайгүй юм шиг санагддаг. А гэтэл энэ зургийг яг сайн хар анзаарч агараа. А гэтэл энийг доош нь ингээ харуул. Харуучна. А тэнгууд энэ яг духсгэрэ нилээ харуугаад хоёр хацар хэсгэр гайгүй. Энэ яаж ахэр нөгөө батхны соривч нь асаа гуужуулахгүй байгаад тахаар энэ арьсан дээр ингээд байгаад идэх гэсэн. Тэгэхээр бид нар заавал гуужуулах хэрэгтэй. Тэгжиж цаанаас гоо шинэ арьс төлж гарч ирэх ёстой. За тэгээд нөгөө крем пудр түрснээ дараа бидний ялангуяа нэг цагаан батханаас болоод нөгөө арьс маань нэлийн биржгэр болчихдээ штэ. Хацаар дух хэсгээр ингээд барцаачдаг. Крем пудр түрхээр ингээд биржижчихдэг те. Тэр яг тэр тохиолдолд скраб хэрэгснээр арьсыг илүү гоё гүлгэр болгоод тэгээ нөгөө арьс чинь гоожаад эхлэнгүүт арьс гоё юм гүлгэр тэгээ крем пудр түрсэн ч гэсэн цаанаас арьс гоё юм эрүүл харагддаг. А тэгэхээр скрабыг авах хэрэгтэй заавал хэрэглэх шаардлагатай гэсэн үг. За тэгээд миний хувьд болохоор би олон скраб хэрэглэж байсан. За хамгийн эхлээд болохоор би энэ гэлийн гэрээний мэдээлэл нөгөө скраб өмнө нь хэрэглэж байсан. Одоо болохоор Монголд байхгүй дууссан. Энэ болохоор зүгээр хасан сам нөхгүй. Тэгээд энэ скраб болохоор та нар сайн харуул ингээд дууссан байгаа. Энэ болохоор усан суртай. Юу хэвээр одоо миний За, юу хэвээр бол миний одоо хэрэглэж байгаа скрабууд болохоор дандаа юм усан суртай скрабууд байдаг. А юу хэвээр бол би жоохон тийм туслаг бүтцтэй, шаврам тийм скрабууд байдаг шүү дээ. Тийм юм бол жоохон дургүй яа. Тэгээд би өөр холимог арьстай учраас батг гарах ялангуяа юм туслаг холимог арьстай хүмүүс батг гарах маш дуртай. Ягдвал тосны булчирхай их ажиллаад ирэх юм үүтэй тос их ялгараад тэгээд арьсны чинь нэг шар усны нөхөн одоо гэдэг тэр ялгарсан тос чинь бөглөөд батг гарах гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол би усан суртай скраб хэрэглэх дуртай. За тэгээд энэ крем гэлэрийн скраб болохоор та нарыг анзаарсан бол миний Facebook пэйж дээр бүр 23 жилийн өмнөх бичлэгэн дээр дандаа энэ крем гэлэрийн скрабуудыг ярьсан байдаг. Тэр болохоор бүр дээр үйлчлэг шүү дээ. Тэгээд тухайн үед болохоор би энэ скрабыг ярьж байгаа учраас хүмүүс надаас энэ хаан зарагдсан юм гэж асуудаг. Тэгээд энэ бол юм хэрэг хэлхэд болохоор Монголд байхгүй гэдэг ойлгож болно. Яг гоо англи бичгтээ гадаадын орнуудаар зарагддаг юм лээ. За тэгээд нэг ялгааг хэлж өгөхөд энэ скраб одоо бид нэг клин клерийн бас нэг цэхэр өнгөтэй скраб бас байдаг. Тэр нь болохоор илүү тосно. Тэгэхээр яг миний нэг хэрэглэх дургүй скраб юм гэсэн үг байхгүй юм бас суртэ скраб байна. За тэгээ энийг Монгол зарагтай бочингууд нь би дахиад бүр шинэ скрабны эрэлт гарсан л та. Одоо өөр ямар скраб хэрэглэх вэ? Яг бол хүн чинь хичнээн гоё арьстай болсон ч гэсэн цааштай хүн өөрийнхөө арьсандаа маш сайн анхаарч явах хэрэгтэй тийм ээ. Тэгээ миний скраб дуусчингууд би бүр сайн хайж агаад гараад энэ скрабыг олж авсан. Энэ болохоор евро шигийн скраб байна. За энэ бас яг дууссан байгаа скраб. Ягаад би энэ одоо скрабны хайрцгийг хадгалаад байдаг гэхэд би нөгөө арьс арчилгааны талаар хүмүүстэй ингэж уулзаж зөвлөхөө бол 3 жил болж байгаа учраас ерөөдөө энэ скрабыг яг нөгөө бодтой одоо харуулдаг учраас энэ савуудыг хадгалсан байгаа шүү. Энийг бас ойлгоорой. За тэгээ энэ болохоор бас дууссан. Энэ скраб болохоор бас аюугаа зөвлөн үтцтэй. Бас гэлэн тэгэхээр энэ надад аюулгүй таарсан. Тэгээ энэ бас харамсалтай юм бас Монголд бас байхгүй болсон. Дуусаад. Тэгээ энэ ингээд шинжлэхдээ тийм ийм тод үнгийн цэхэр болсон юм лээ. Бүгд цэхэр юм уу? Энэ бол одоо Монголд зарагдчихж байгаа. Энийг одоо би хэрэглэж байгаа. Бас л яг ингээд дуусах гэж байгаа. Тэгээ энэ нь яг жоохон өсчих. Тэгээд тэгээ энэ манай арай одоо нэг 2-3 хэрэглэл дуусчих.
А тэгээд бас энэ дөрөлийн скрабыг би энэ хоёрыг бас хослуулаад хэрэгждэг байгаа. Энэ бол энэ дөрөлийн скраб нь болохоор юу гадуур бас сайн хайгаад үзүүлж жоохон олдоц муутай байдаг юм билэ. Би энэ чинь жил за бараг жилийн өмнө 12,000 эрдэнэ тотын нэг дэлгүүрээс авч ирсэн. Тэгээд хотод ирээд би энэ скраб дахиад байна уугүй юу гэдэг хайгаа утсан ч бас байхгүй лээ. Гэхдээ яг та нар бас олвол бас энэ скрабыг бас хэрэгж болно. Аа тэгээд нэг зүйл хэлэхэд энэ болохоор дандаа нүрний скраб байгаа. Аа боди буюу биний скраб бас тустай байдаг. Миний яг хэрэглэх дуртай боди скрабууд нь ямар скрабууд гэдэг вэ гэхээр кофений найрлалтай, кофений шараар хийсэн скраб хэрэглэх бас дуртай. Тэгвэл бас ялангуяа юм цэж, нуу эсхэр бат гараа тэр нэгээд соригдсан хүмүүс байдаг шүү дээ. Тэм хүмүүс болохоор боди скраб хэрэглэх зүгээр гэдэг тийжээж бас нуу сэжээ гарсан батны соригч гоожиж өгдөг байга шүү. За ингээд скрабинг болохоор өдөр болгон ерөөсө хэрэглэж болохгүй. Яа тэгэхээр өдөр болгон хэрэглэхэд арьс илүүж хэмзэг болох гэдэг учраас 3 хоногтны удаа хэрэглэх илүү тохиромжтой байдаг. Эсвэл 7 хоногтны болно. А тэгээ бас хэтэрхий нэг инзэг улаалттай арьстай хүмүүс скрабыг ерөөсөөр хэрэглэхгүй. Яагаад вэ гэхээр нөгөө өөртөө нэг одоо инзэг арьстай байгаа учраас скрабнаас гадна пилинг жил гэж бас байдаг. Тэр нь болохоор скрабыг бодвол илүү одоо зөөлөн бүтцтэй учраас инзэг одоо улаалттай арьс нь илүү тохиромжтой. А тэгсэн юм зөөлөн бүтцтэй ер нь бас арьсны одоо тэр үтсэн арьсыг бас үжилчдэг гэсэн. Хэрэглэх заврын талаар яарэ. Скрабыг бол хизээж одоо нүрний арьс ингээд хүчтэй ингээд үрж угааж болохгүй. Өмнө болохоор би анх нэг скрабыг сайн хэрэглэж мэддэг байхдаа айгүй хурц угааж байгаа юм шиг айгүй хүчтэй гэж үрж угаадаг гэсэн. Тэгж юусоо болохгүй. Энэ бол нэгдүгээр алдаа. Хоёр дахь юусоо хориглох зүйл нь юу гэхээр хүмүүс болохоор бас скрабыг ингэж угаагаад байдаг. Одоо хууныхаа юм нэгдүгээр. Гэтэл нөгөө өдөр тутмын бидний хэрэглэдэг нөгөө шингэн санаанаас скраб нь дотроо ширхэгтэй бүтцтэйгээр илүү давуу талтай байдаг учраас скрабны нөгөө ширхэг маань хууны завсраа ороод тэгээд жоохон дутуу цэвэрлэгдэх юм. Хууныхаа өндгөр угаалж дутуу цэвэрлэгдэх гэдэг. Тэгээд хамгийн зөв яаж хэрэглэх вэ гэхээр одоо алганыхаа энэ хонхороо дээр скраба тусаагаад тэгээд хоёр алга хавсаргана. Гэхдээ хэрэглэхээс өмнө заавал нүүрх гой нойтон чилтэй байх хэрэгтэй. Тэгвэл илүү гой булгаж дулгаад айгуугаа угаахад айгуу амар байдаг хөөхгүй. Тэгэхээр хоёр алга авсарглаа. Дух, одоо ирүү, асар хэсгээр батхны соригтой бас мөн бэрчгэр арьстай бол ийшин тав удаа зөөлөн массаж хийе. Одоо тойрхон маягаар 1 2 3 4 5. За тэнгуүдээ нөгөө тишээ яваасан ингээд 5 удаа бас тухайн ингээд бас 5 удаа нөгөө тишээ 5 удаа ирүү хэсгээ бас ингээд угаарчдаг байна. Энэ бол хамгийн зөв скраб хэрэглэх заавар байдаг. За тэгээд ерөнхийдөө бол скрабыг сонгохдоо усан суртай скрабыг хэрэглэх нь хамгийн зөв шүү гэдгийг би бас дахин хэлье. Тэгээд нөгөө батхны сорив авилахдаа скрабыга мөн алаг гилтэй илүү алаг гилтэй сосууд шиглүүл энэ болохоор гаднаасаа гоё өмчилж өгөөд скраб нь болохоор үтсэн арьсны гол гоожулж өгөөд энэ болохоор батхны сорив ерөнхийдөө скрабтай хосууд шиглэхээр сорив арилна гэсэн. Тэгэхээр хумсны соривч гэдэг юм уу? Өөр нэлийн уулцсан ухцсан юм шиг тийм сорив бол мэдээж арилахгүй гэсэн. А ерөнхийдөө батхны нэг хүмүүс соривнууд гэдэг шүү дээ. Нэг хэдэн сар уулцсан юм шиг тийм юм. Тим соривдаг бол арилах боломжтой. За ингээд өнөөдрийн бичлэг маань та бүхэнд маань таалагдсан бол заавал энэ бичлэгний доор лайк дараарай, бас комент бичиж үлдээвэл мөн маш их баярлах болно. За ингээд дараагийн бичлэгээр болохоор би батхтай арьсыг хэрхэн яаж одоо арчлах талаар одоо батхыг хэрхэн яаж эмчлэх талаар зөвлөгөө видео бичлэг оруулах болно. Тэгээд ингээд дараагийн бичлэг хүртэл уулзлаа. Түр баяртай.